Шалгаад ирэхээр ажил хийсэн дүртэй сууж байдаг. Тэгээд тэр зураг төсөл мөслийг батлуулж өгөхөөр миний ажил биш, танай ажил биш гээд ингээд дундаа хаяад эзэнгүүдүүлсэн. Зөвлөх компани танайх бас манай нийслэлтэй гэрээтэй тий. Ажлаа сайн хий. Хийж чадахгүй бол бид нар тэр гэрээний чинь үнэ өртгөөс хасна. Гэрээ цуцлах хүртэл өшөө энэ зөвлөөд ажиллаж энэ ажлыг хугацаанд нь дуусгах олон компани биш шүү. Тийм учраас 8 сарын 25-ны дотор та нар энд ажлаа одоо бүрэн хийж энэ замыг нээсэн байх бүх бэлтгэлийг хангаж хяналтаа бүрэн тавьж зохион байгуулалтыг хийж зөвлөж байгаа юм бол зөвлөсөн шиг зөвлөөд зохион байгуулж байгаа юм бол бас тэрэн дээр нь анхаарлаа хандуулад ажил. Дахиад өөр яриад байх асуудал байхгүй. Энийг хийж чадахгүй бол бас олон одоо яг эднээ компанитай адилхан нийслэл дээр ямар нэгэн ажил хугацаанд нь хийж чадахгүй бол өгөхгүй гэдэгтэй адилхан танайх ч мөн адил. Хар жагсаалт гэдэг юм байдаг. Тэрийг та нар сонсож байгаа тий. Тэрэнд оруулна заа. Тэгэхээр хариуцлагатай ажил зохион байгуулалтаа сайжруул.